Өнөөдөр ямар сайхан өдөр вэ те арай. Харин тийм ээ. Цаг агаар ч гэсэн гоё шүү дээ. Чамтай хамт аяллаар явж байгаа гэхээр хайр нь бүр догдлоод байх юм. <laughs> Юм чи яагаад ингэж удаан яваад байгаа юм бол? Ямар удаан явд юм? Үгүй хайраа. Битгий. Миний хайрлан өөрөө жоохон тайван явчих л даа. Харин айхад байна хайраа. Чи яаж яваад байгаа юм бэ? Харин зүгээр л очих газараа л гэлс очиж гэж бодохгүй да. Аминаас илүү үнэтэй хурд гэж юу ах вэ?